За, сайн байцгаана уу залуусаа, сэдвүүд байна. Тэгээд өнөөдөр бол манай одоо алчмистийн full set, тэгээд бас дөрвөн treasure key, бас нэг одоо ховор тахиа одоо ингээд 6 хастангаа тодруулах гэж байна. За, юуны түрүүнд бол нийт бол яг 63 хүн бол оролцсон байна. Тэгээд best comment гэсэн байгаа, хамгийн шилдэг comment бичсэн хүн бол нэг одоо энэ алчмистийн full set өгнө гэсэн дүрэм дээр бичигдсэн боловч яг хамгийн шилдэг comment бол би олж хараагүй. За, хамгийн гайгүй гэсэн бол нэг 14 хүн ингээд энэ дээр бичсэн байна. Тэгээд энэ 14 хүнээс бол нэгийг бас random-оор ингээд сонгоод авчий гэж бодлоо. Тэгээ энэ бас арай шударга санагдсан. За, одоо бол дөрвөн treasure key-гээ өгье. За, нэгээс 63 хүний бол угаасаа copy хийсэн байгаа. Тэгээд энэ random, тэгээд name picker гэдэг одоо энэ одоо шууд нэр сонгодог. Тэгээд одоо та бүхэн харж болно. Нэгээс 63 хүн бол ингээд бичигдсэн байгаа. За, тэгвэл одоо эхний алдангаа тодруулъя. За, 1 23 И. За, 28 дугаартай Болд гэдэг хүн байна. За, 28 дугаартай Болд. За, нэг treasure key хожсон шүү. За, одоо шууд хоёр дахь шууд явчихъя. За, 38 дугаартай Дөлгөөн гэдэг хүн байна. За, 38 дугаартай. Дөлгөөн, Рэнцэн Дөлгөөн. За, баяр хүргье. За, одоо гурав дахь нь. За, 62 дугаартай Эрдэнэ Чулуун гэдэг хүн 3 дахь key-гээр key-ний одоо ажилтангаар тодорлоо. За, хэд байлаа? 62 дугаартай Эрдэнэ Чулуун. За, баяр хүргье. За, одоо хамгийн сүүлийн дөрөв дэх азтанг тодруулцгаая. За, 31 дугаартай Хорлонтой Сеги гэнэ. За, нийт нэ. За, 31 дугаартай. За, на Хорлонтой Сеги маань одоо ингээд нэг treasure key ол хожлоо. За, одоо энэ дундаасаа бол нэг ховор тахианы эзэн тодруулцгаая. За, 9 дугаартай РК Латино 9 дугаартай. За, манайхаас одоо нэг ховор тахиа аваарай. За, нэг тахиа биччихье. РК Латинодоо баяр хүргье. За, одоо ингээд нийтдээ бол 5 азтан маань тодорсон. За, одоо бол бас нэг бонус гэж байдаг. Манай энэ тэмцээн дээр бас бичигдээгүй бонусууд байдаг. За, тэрэнд нь юу өгөх вэ гэхлээр би бас энэ өөрийнхөө item-наас бол нэгийг өгдөг өө. Бас энэ 63 share хийсэн хүмүүсүүдэд бол нэг item өгнө. За, би одоо нэг хараадахыг гэлсэн. За, надад бас нэг тийм luck item гэж бас ховорхон. За, байж байгаарай. Одоо бол энэ rare blade гэдэг байгаа энэ anti anti mage. Тэгээ надад энэ хоёр байгаа учраас энээс нэгийг өгье гэж бодлоо. Тэгээд түрүүний ховор тахиагаас тэр хүн бол энэ цэнхрээс сонгож болно. Эсвэл энэ хоёроос ингээд энэ хоёроос бол сонгож болно. Тэгээд энэ. International 2013 оны Legendary гэдэг энэ тахиа бол бас нэг азтанд тодруулах гээд бас бэлтэж байгаа. Тэгээд одоо энэ тэмцээний дараа бол бас гаргаж өгнө. За, тэгээд одоо бол энэ Rare Blade гэдэг байгаа. Тэгээд энийг одоо нэг азтандаа тодруулж өгье. За, 1 2 3 и. За, 3 дугаартай Хос баяртай баяр хүргье. За, нэг Rare Blade авчлаа. За, нийтдээ ингээд 6 азтан тодорлоо. За, одоо гол одоо сетийнхаа азтангуудыг ингээд копичих бас. Тэгээд эндээ тавьж байгаад эднийгээ арилгачихъя. За, энэ 16 хүнээс 14 хүнээс нэг одоо ингээд ялагч тодорноо. За, 1 2 3 и. За, 11 дугаартай Жаргал. За, Жаргал ариун болдоо баяр хүргье. Одоо энэ алчимистийн full set гэдэг ингээ хожлоо. За, тэгээд та бүхнийг одоо энэ дараагийн энэ giveaway-д одоо ингээд өргөнөөр оролцоорой гэж хүсье. Зүгээр та нар бол зүгээр share хийн. Тэгээд энэ дундаас чинь бид нар бол сонгож авнаа. Энд бол ямар ч будлиан байхгүй. За, одоо ингээд энэ хожсон хүмүүс бол надтай холбогдоорой. Яаж холбогдох вэ гэхлээр зүгээр энэ манай төв рүү мессеж бичээд тэгээд ийм юм авчлаа ингээд бас миний одоо энэ Steam аккаунтыг add хийгээд тэгээд одоо энэ item ингээ аваарай. Тэгээд бас шалгахын үүднээс бол та бүхэн бас мессеж бичнэ. Тэгээд бид нар одоо ингээд өгнө. Тэр уулзалтаа баяртай..